тэгэхээр одоо энэ COVID-19-тэй холбоотойгоор шинэ нөхцөл байдлын үед гамшийн тухай хуульд бас оруулах одоо тодорхой нэр томьёолууд асуудлыг шийдвэрлэх, түргэн шийдвэрлэх тодорхой бус байгаа томьёолуудаа тодорхой болгож авах ийм бол шаардлагатай байгаа гэж бодож байгаа. Тийм учраас энийг дэмжинэ. За нийгмийн хэвийн үйл ажиллагаа хүн амын аюулгүй эрүүл таатай орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх хэрэгцэн орчныг илүү болсонгүй болгож өгнө гэж эндээс харж байна. За гамшийн үед бол маш сайн ажиллаж байгаа манай онцгой одоо комисс засгийн газар эрүүл мэндийн яамаа. За одоо бол бас энэ COVID-19-ийн тухай нэг юм хууль өргөн барьсан. Инхбаяр гишүүн Нямбаатар гишүүн хоёрын өргөн барьсан хуулийг энэ хуультайгаа бол ингээд нэлээд уялдуулсан юм зохицуулцууд бол орох хэрэгтэй байхаа гэж бодож байна. Энэ COVID-19-ийн тухай хуулийг уншихаар энэ бас одоо гамшийн тухай хуультай холбоотой үргэлжлүүлээд цаашдаа ер нь бол гамшийн хуульд байх ёстой заалтууд олон орсон байлаа. COVID-19-ийн тухай хууль бол нэг удаа хэрэглээд хаагдах ёстой хууль. Тийм учраас тэр зохицуултуудыг одоогийн энэ гамшийн тухай хууль руугаа оруулж өг тусахгүй бол нэг жилийн дараа, хоёр жилийн дараа энэ хууль хүчингүй болоод явчнаа. Тийм учраас энийг бол цогцоор нь ингэж том утгаар нь ингэж харах хэрэгтэй байна гэж ингэж бодож байгаа. За гуравдугаар одоо жишээлбэл маск зүгөөгүй хүнийг 150 сая төгрөгөөр торгоно гэж байгааг эргэж одоо харах нэг боломж байна уу? За маск зүгөөгүй хүнтэй хариуцлага ярих торгох хэрэгтэй. Гэхдээ 150 сая төгрөг гэдэг бол өнөөдрийн орлогогүй ажилгүй байгаа, ядуурл ихтэй байгаа энэ цаг үед бол хатуу чанга мөнгөө. Төрийн албан хаагчийн хагас сарын цалингийн 50% гэсэн үг ээ. Тийм учраас энийг нэг одоо эхлээд нэг арай багаас эхлүүл одоо яа гэм болоо. Нэг 25 мянга 30 мянгаас эхэлж торгож болдгоон болоо. Энэ одоо торгуулийн хим хэмжээг тогтоож байгаа энэ хуулиндаа дагаж орох журмын тухай хуулиараа зохицуулт хийгээд өөрчлөх юм одоо боломж байна уу гэдэг. Нэг ийм асуудлыг судлаж тав хүмүүс маань оруулж ирээч ээ. Үнэхээр 150 сая төгрөг гэдэг бол ажилгүй орлогогүй байгаа энэ хүмүүстэй бол чанга тоо. За нөгөө талаас энэ гамшигын эрсдлийг бууруулахын тулд бадрал генералаа ер нь бол маск тараах, ариутгалын бодис тараах, гэр нэмээд хүнсний хангамж одоо дутмаг байгаа хүмүүст бас тараах, дөрөвдүгээрт нь витамин зүйл дархлаажуултыг сайжруулах вакциныг тараах гэд нэг ийм дөрвөн арга хэмжээг бол авах шаардлагатай юм шиг байнамаа. Энийг бол COVID-19-ийн хуулинд орж байгаа өөрчлөлттэй холбоотойгоор зэрэг авч үзмээр байна. Өргөлт холсон эмэгтэйчүүд, олон хүүхдүүдтэй ээж нар орлого нь буурсан, орлогогүй байгаа эмзэг одоо гэр бүлийнхэн байна. Дээр нь нэмээд хөгжлийн бэрхшээлтэй иргэд байна. Орлого нь бүгд саардсан, орлогогүй болсон. Энэ хүмүүстээ бид нар бас нэг ийм хүмүүнлэгийн тусламжийн ийм арга хэмжээнүүдийг бол зайлшгүй авах шаардлага бол байна. Бүхэлд нь гэж одоо үзээд хэрэггүй ялгуултайгаар хандаж энэ хүмүүс рүүгээ нийгмийн хамгийн эмзэг байгаа тэр бүлгүүд рүүгээ чиглэсэн арга хэмжээнүүдийг бодит тусламж үзүүлж дэмжлэг арга хэмжээнүүдийг авмаар байна. Өөрөөр хэлбэл сургуульд хүүхэд хичээлд явж ах үедээ үдийн цай, үдийн хоол идчихдэг байлаа. Гэтэл өнөөдөр энэ зогссон учраас гэртээ байгаа хүүхэд чинь бол өдөржингөөл ер нь бол хүүхд чинь гэртээ байхараа идэж уудгал юм байна л да. Тийм учраас энэ гэр бүлийн зардал бол маш хэмжээгээр нэмэгдэж байна гэж үзэж байна. Тэгэхээр энэ гэр бүлийн зардлыг хуваалцахад төрөөс гарч байгаа энэ хуйлуудаараа бид нар зохицуулж шийдвэрлж өгөх зайлшгүй шаардлага байна гэж үзэж байгаа учраас энэ асуудлуудыг манай гамшийн хуйлаараа нөгөө COVID-19-ийн хуйлаараа зохицуулт хийгээд хамтдаад оруулж ирээч гэсэн ийм саналтай байна. Энэ бол олон мянган одоо ээж нар за тэр тусмаа өргөлтөх болон амьдарч байгаа орлого багт. За энэ ч юм шүү.